다만 가. 못 들어. 못 들어. 좀 믿고 여러 좀 믿. 미트 달음. 오 summer is coming. 총 일쯤 만 хүмүүсээ тэгээд бид нар одоо олон нийтийн гудамж талбай бай Улаанбаатарын хамгийн царилэг хэсгүүдээр явж рендом байдлаар маш олон хүмүүсээс хэд хэдэн асуулт асуулна. Сайн уу? За газ асуулт асууч. Чир газ асуулт асууч. За яах вэ? Аа юу ч ямаггүй шүү. Гээ. Том нь гоё юу жижиг нь гоё? Том нь гоё. Том нь. Том нь гоё. Том мэдгүй. Том нь гоё. За жижиг. Мэдгүй өмнө жижиг байх тусмаа чамд амин гэдэг чинь тийм үү? Өдөр үзэх дуртай юу? Шүн үзэх дуртай юу? Аа баглаа юм асуу. Өдөр. За өдөр. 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 Аа хизээ чам уу тийм. Шүн. За шүн. Аа шүнэн зүгээр юм уу? Харах уу? Хөөдөн дээр илүү тухтай байдг уу эсвэл орон дээр илүү тухтай юу? Хөөдөн. Хөөдөн дээр. За, хөөдөн л юм да, тий. Хөөдөн ч шиг. Орон зүгээр. Хөөдөн. Хөөдөн. Залуучуудын дундаж заа юу? Эн чинь чиний бодлоор хэдий энэ ч байдг уу? Юу нэ ч. Юу нэ ч. Бид чи арлаг бол учраас. Тэ мэдхгүй байна. Тэ мэдхгүй Европ. Тэ мэдхгүй. Оро. Зөвхөн 5 сард нэг том зүйлийг аав гэвэл юу авмаар байна? 5 сар даа. Зөвхөн 5 сар. Энэ сар. Нэг ганцхан том зүйл. Юу авах вэ? Том аа. Том шүү дээ. Мөнгө. Сонсглаад. Амралтаа авдаг юм уу? Угаалаа маш. Өөр нэг гиснээс ийм контент хийж байгаа. Тэгээ саний асуултууд бол өөр ийм зургтай холбоотой асуултууд байсан. 5 сарыг дуустал 65-аас дээш ин чи бүх зургатанд хямдрал зарлсан байгаа. Сайд төргнөөс дээшээ ашиглаа 100 мянган төгрөний эрх юм бичгээ өгч дээ. Баярлалаа. Яг авгийч авчихсан. Баярлалаа. Амжилт. За. За. Амжилт. Баярлалаа. За. Амжилт төсөө. Next.